Bueno, Samano, юу бат яарэ? Би За, танд өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу та? За, бид нар нийслэл Улаанбаатар хотоос утастай мэдчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. Тэгэхээр юуны өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. Бано? За, танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. Бид нар нийслэл Улаанбаатар хотоос утастай мэдчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. За, тэгэхээр манай радиогоор дамжуулаад таны хайртайхаа Томоогоос танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. За, тэгээд хайртайхаас нэлгээсэн мэдчилгээг танд дамжуулж өгье. Орчлон хорвоод шинэ хүн болон мэдээлж олон хүнийг баярлуулсан энэ өдрийн мэндийг хайртай дүүдээ өргөж байна. Миний дүү аз жаргал инээд баяслаар үргэлж дүүрэн аваарай. Дүүгийн маань урагшлах амьдрал урам зориг итгэл сэтгэлээр дүүрэн байгаа. Дүүдийн амьдралд нь хамгийн сайн сайхан бүхнийг үсэ. Дүүдээ хайртай шүү. Төрсөн өдрийн мэндийг өргөж байна гэд дуучин анхан айлууны дуулсан төрсөн өдөр хэмээх сайхан дууг танд зориулсан байна. За, тэгээ дараагийн дууг нь танаас өрөөснө асуугаад хамгийн дуртай нэг дууг нь явуулж өгөөрэй гэсэн байгаа. Эхлээд хоёул ахыхаа тань зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий таслаарай. За. Хорлосон конгорам бүх чамдан би. Төсмөтрин хавм хүргээ. Хайр дуу хавм Хүсэл мөрөөдлөрөө жигүүрхэн хүний орчлонд аз жаргалтай амьдраарай. Хайртай бүхэндээ баяр хөөр бэлгэлэн хан хорвоог үргэлж инээ дээрэ чимж аваарай. Хөөрхөн дүүдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэж байна гэд хайртайхаа Томоогоос дүү Эвада илгээсэн мэдчилгээг өнгөсөй хүргэлээ. За, эргээд Эватайгаа холбогдъё. Байна уу? За, мэдчилгээ нь таалагдсан болов уу? За, таалагдлаа, маш их баярлалаа. За, энэ оронд та сонсохдоо бодож амтсан болов? Гай хүмүүсээ гэдэг тухайн сонсч тийм үү? За, гай сандлагын дулсан хүмүүсээ. За, ойла дуугаа сонсоод эргэж толбогдё. Утсаа битгий таслаарай. За. Алда жон нох энэ замаар унх хотол мөн
явна. Хүмүүсээ сайхан гэж юу хэлэх вэ? Өнгөн хой хон цэцгэс мүндү. Хүмүүсээ ялгад гэж юу тодорх вэ? Баяр гонгий нөжмөс мүндү. Эхтэр хийн энэ бидний хорвоо ертөнцийн төрсөн хүмүүн бидний аж аргал амьдралын утга учир зүрх сэтгэлдээ үргэж мөхөд бүхний хараар гэдэгнэ амьдралын зам хүмүүсээ энэ амьдрал бүхшээ мөрөөдөх хүсэл зорилго нэгэн бүхнээ цаг хугацаатай уралдан байж алдан байж урсан урсан тавдаг оргил дээрээ сардаг хүн хүний тэврэн үлдэн зовлон дааж шаргал даахаж амьдралыг туулдаг хүмүүсээ хүмүүсээ хайр гэж хийний байна. Байна. За, мэдчилгээгээ хүлэн аван сонсож чадсан уу та? За, тэгээд ахыхын зүгээс ахыхын зүудний хариуг заавал өгөөрэй гэсэн үгийг дамжуулсан байгаа. За, яг одоо энэ хүн мөчөд энэ хүн мэдчилгээг илгээсэн ах та хандаж хэлэх үг байгаа болоо. За, маш их баярлалаа. За тэгэлгүй яах вэ? Энэ хүн мэдчилгээ Эвад маань бас гинтийн бэлэг болсон бах. Таны амьдрал энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэй. Амьдрал нь үргэлж аз шаргалаар дүүрэн байгуултгай. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Бидэнтэй холбогдсонд баярлалаа. Баяртай. За баярлалаа. За.